Бизнес ба боломж нэвтрүүлэг маань үргэлжилсээр байна. Royal HD залуусын телевиз, тэр дундаа бизнес ба боломж нэвтрүүлэг маань үргэлжид их хотод маань худалдаалагдаж байгаа хамгийн чанартай бараа бүтээгдэхүүнүүдийг онцлон та бүхэндээ дуулгадаг ийм уламжлалтай билээ. Тэгвэл бидний хамт олон яг одоо Magic Cosmetics дэлгүүр дээр хүрэлцэн ирсэн байна. Эднийх эмчилгээний болоод тураах зориулалттай гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг Америкийн нэгдсэн улс болоод Бүгд Найрамдах Солонгос улсаас оруулж ирдэг юм байна. Ингээд үзэгч та бүхнийгээ хамгийн чанартай гоо сайхны бүтээгдэхүүнүүдийн дэлгэрэнгүй танилцуулгыг хүргэж байна. Липтин ногоон кофе. Тус ногоон кофений найрлаганд шинжлэх ухааны хамгийн сүүлийн үеийн туршилт судалгаагаар нээгдсэн тураах үйлчилгээтэй натурал ургамлуудын охь орсон байна. Ногоон кофений гайхалтай найрлага нь хүний биеийн илүүдэл өөх тосыг биед шаардлагатай илчлэг болгон хайлуулснаар бодисын солилцоо эрчимжиж хурдан хугацаанд турах ач холбогдолтой. Хоолны хэт дуршлыг хязгаарлаж өгснөөр хүний бие өөрийн илүүдэл илчилгээ шатааж хурдан хугацаанд жингээ аядаг байна. Липтин тураах ногоон цай. Тус тураах ногоон цай нь цэвэр байгалийн гаралтай тураах үйлчилгээтэй ногоон цайны хандыг агуулсан байна. Цусны даралт ихтэй хүмүүст кофег бодвол илүү тохиромжтой. Цайг хэрэглэх явцад таны хоолны дуршлыг зохицуулж, биед хуримтлагдсан илүүдэл өөх тосыг задлах үйлчилгээг үзүүлнэ. Харин лептин тураах хар чавганы тухайд бол хэрэглэхэд хамгийн хялбар бөгөөд хоолны дараах амттаныг орлох тураах үйлчилгээтэй химийн бодис агуулаагүй органик бүтээгдэхүүн юм. Уг чавга нь гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөнийг сайжруулах, гэдэс дотор хуримтлагдсан ялгадас хорт бодисыг цэвэрлэх, өтгөн хаталтыг анагаах зэрэг үйлчлэл үзүүлснээр биеийг гойлог болгож, улмаар арьсыг гэрэлтсэн тулгар болгох давхар давхар үйлчилгээтэй юм байна. Хэрэглэхэд ямар ч гаж нөлөөгүй хөхүүл эхчүүд ч хэрэглэж болдгоороо онцлог давуу талтай ажээ. Харин тураах соронзон наалтны тухайд гэвэл хүний биеийн өөх тос, сахар, цардуулын шингэцийг хамгийн үр дүнтэйгээр зогсоож, тэдгээрийн илүүдлийг арилгаж тэнцвэржүүлэх зориулалттай. Найрлаган дахь эмийн ургамлууд нь арьсаар дамжин биед шингэснээр ямар ч гаж нөлөөгүйгээр эрүүл аргаар турахад туслах нь. Учир нь тураах наалт нь бусад төрлийн ууж идэж хэрэглэдэг эм бэлдмэлүүд шиг хоол боловсруулах системээр дамжихгүй тул ямар нэгэн эмгэгтэй хүмүүс ч хэрэглэж болдгоороо давуу талтай. Таныг хөлөртлөө дасгал хөдөлгөөн хий гэж шаардахгүй, хэрэглэхэд маш хялбар бөгөөд өдөрт ганцхан ширхэг наалтыг оройн цагаар хүйсэн тус газраа нааж хэрэглэнэ. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ Дерма өнхрүүлэгний онцлог давуу талуудыг дурдъя. Арьс судлалын эрдэмтэд микро зүүн эмчилгээг нээснээр арьсны бүх төрлийн асуудлуудыг хялбархан шийдэх боломжийг олгосон байна. Дерма өнхрүүлгийг хүний биеийн байгалиас заяасан өөрөө төлжих чадвар дээр тулгуурлан бүтээжээ. Арьсныхаа шаардлагатай хэсэгт өнхрүүлснээр арьсыг гэмтээлгүйгээр нүхэлж цочроон, арьсны цусан хангамжийг хэдэн зуу дахин сайжруулан, үхчихсэн болон гэмтсэн эд эсийн шимэгдэлтийг түргэсгэж нөхөн төлжих үйл явцыг хурдасгадаг байна. Мөн түүнчлэн дерма өнхрүүлгийг хэрэглэж заншсанаар целлюлит арилгах давхар боломжтой. Арьсны өөхөн эдийн бодисын солилцоог хурдасгах замаар чулуужиж хадварсан өөхийг задалж арьсыг жигд гадаргуутай болгодог байна. Дерма өнхрүүлэг нь үс ургуулах, сэвх толбо нөсөө арилгах, нүхжилт агшаах болон хар цагаан батгатай тэмцэх зэрэг маш олон зориулалтаар хэрэглэгддэг байна. Арьсан дээгүүрээ өнхрүүлэхэд өвдөхгүй, цус шүүрэхгүй, бага зэрэг эрмэгнэх мэдрэмж төрдөг байна. Ер нь үл мохох титан зүү бүхий тус өнхрүүлгийг ариутгаад олон дахин хэрэглэх зориулттай ажээ. Алтадмал зүүтэй учир арьсны хүчил шүлттэй уруулд орохгүй тул та төмөрийн харшилтай байсан ч санаа зоволтгүй хэрэглэж болно. Ганцхан ширхэг дерма өнхрүүлгийг худалдан авснаар гэрийн нөхцөлд гоо сайхныхаа бүхий л асуудлыг бага зардлаар хялбархан шийдэх боломжтой боллоо. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ дерма өнхрүүлэгтэй хавсран хэрэглэхэд тохиромжтой эмчилгээний тос бүтээгдэхүүнүүдийг танилцуулъя. Смути тос нь өнхрүүлэгтэй хавсарч хэрэглэхэд арьс төлжүүлэх, цайруулах, чийгшүүлэх гэсэн гурвалсан үйлчилгээг үзүүлдэг байна. Ил шарх болон гэмтсэн арьсыг түргэн хугацаанд сорвигүй эдгээх чадвартай, найрлагандаа олон төрлийн эмийн ургамлын хандыг агуулсан А, Е витаминтэй усан суурьтай эмчилгээний тос юм. Харин Smoothie White Serum тос нь сэвхийг дерма өнхрүүлэгтэй хавсарснаар хурдан хугацаанд бүдгэрүүлэн цайруулдаг байна. Цэвэр ургамлын гаралтай цайруулагч агуулсан тул хөхүүл жирэмсэн эхчүүд ч мөн хэрэглэх боломжтой. Харин Smoothie Gold тос нь 40-оос дээш насныханд зориулсан гүн чийгшүүлэгч агуулсан үрчилгээний эсрэг эмчилгээний тос юм а. Харин Smoothie Acne Gel нь бактерийн эсрэг найрлагатай арьс хуурайшуулахгүйгээр батга арилгах эмчилгээний гель юм. Мөн Magic Cosmetics дэлгүүрийн хамт олон үзэгч та бүхэндээ Derma коллагенийг санал болгож байна. Derma коллаген нь гүн үрчлээнд зориулагдсан химийн бодис агуулаагүй амьтны гаралтай амьд коллаген юм а. Харин бидний дараагийн санал болгох бүтээгдэхүүн бол Clian батга арилгагч. Тус шарлагын аппарат нь үрэвсэлтэй батгыг хоёр төрлийн хосолмол үйлчилгээгээр 24 цагийн дотор арилгах чадвартай багажээ. 470 нанометрийн цэнхэр туяа нь батга үүсгэгч пропиони бактерийг устгах чадвартай бөгөөд дулааны шарлага нь арьсны уургийн нийлэгжилтийг эрчимжүүлж, эдгэрэлтийг түргэсгэж, бактерийн эсрэг дархлаа үүсгэдэг байна. Ингэснээр үрэвсэлтэй батганы улайлт болон хавдалт 24 цагийн дотор 90% намддаг ажээ. Батга гарсан хэсэгтээ 2.5 минутаар өдөрт хэд хэдэн удаа шарлага хийснээр ямар ч сорвигүйгээр эдгэх боломжтой. Арьсанд сөрөг нөлөөгүй гэрийн нөхцөлд хувь хүн өөрөө хэрэглэхэд зориулсан багаж юм. Тус шарлагын аппаратад хориглох заалт, насны хязгаар байхгүй. Батарейгаар ажилладаг, цэнэглэдэг гэсэн хоёр төрлийн сонголт үзэгч та бүхнийг хүлээж байна. Magic Cosmetics-ийн хамт олон ирж байгаа баяруудыг угтан үйлчлүүлэгч та бүхэндээ хямдралтай худалдааг санал болгож байгаа тул та бүхэн яараарай. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ хаягийг дуулгая. Аз хүүхдийнх дэлгүүрийн замын урд Косо центрийн хоёр давхарт байрлаж байгаа. Харин үзэгч та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 99 3 44 74 дугаарын утсанд холбогдох боломжтой.